Бүглэрч өгөх байх аа. Хичээлээ хий дээ, намайг хараад яах вэ? Хичээлээ хийж нэг юм ойлгохдоггүй байна. Юу ойлгохгүй байгаа? Гэргий гэж юу гэлтий? Гэргий. Тий? Гэргий гэдэг чинь амархан. Нэг сайхан хүүхэн гэрт нь орж ирээд гэрийн гийг үйлчлээ гэсэн үг те. Нэрлэсэн. Тэгвэл яагаад авгай гэж нэрлэсэн? Тэр чинь муухай хайртай хүнийг хэлж байгаа юм аа. Ав авчхаад дараа нь гай гэж байгаа. Аа. Тэгвэл нөхөр гэж юу гэж байгаа? Дутуугаа нөх, дараа нь өрөнд орноо л гэсэн үг дээ нөхөр. Тэгвэл эмээ нууц амраг гэж юу юм? Үгүй чи чинь хичээл хийгээд байгаа мó юу хийгээд байгаа? Үгүй харин хичээлээ хийгээд байна. Танай сургуульд ийм юм өгч байгаа юм уу? Тий. Үгүй юм замбраагүй болж. За. Нууц амраг гэдэг чинь вэ штэ. Яа тосоогооч! Ээ минь мартчихвэ. Яа тосоогооч! Яа. Эмээ тосолгоо. За болчихлоо болчихлоо. Яа тосоогооч. Яа тосоогооч. Хаашаа? Яа тэнгэр минь. Таг мартчих.